чи тагтагийн байгууллагад хяналт шийдвэрлэх нэгдсэн арга хэмжээ зохион байгуулж байгаа. Тэгвэл баян үсгийн амжилт тагтагийн газрын даргын 2014 оны 10 дугаар сарын 29-ний өдрийн баталсан хяналт шийдвэрлэх салбар төлөвлөгөө гарган 2014 оны 11-р сарын 3-ны өдөр орон нутгийн наад төлөвтэй хамтран айлгийн малын захад ажиллаж мал малын гаралтай бүтээгдэхүүн худалдаж ирээд мал хулгайлах болон байгаль хамгаалагч урмын эсрэг гэмт хэрэгс өрсөлдөж зэрэг танамж сэрэмжлүүлгийг тарааж иргэдийн санал хүсэлийг сонссон байна. Мөн энэ ажлын хүрээнд баян үсгийн амжилт ногоон урс сумын ховд багийн хашаад хийх газар тус сумын 20-30 орчим насны иргэд болон CSR бүтэглэн гал төвсөг ашиглан 2014 оны 10 дугаар сарын 9-ний өдөр хууль сар янгир агнасан гэмт хэргийг баян үсгийн амжилт цагдаагийн газрын албаагчид шуурхай илрүүлэн шахаж байгаа юм байна.